За энэ удаагийн бичлэгээр хэлүүлээ Google Form дээр одоо хэрхэн асуултууд нэмэх замаа асуултын төрлүүдтэй танилцъя. За тэгэхээр буцаад folder руу очиод хоосон form үүсгэе хэлээ. Хоосон folder биш хоосон form үүсгэхэд бол шууд энэ дээр нь дарахад болон заавал template-ийг сонгохгүйгээр. За эдгээр folder-уудыг. За энд нь Монголоор За асуултуудтай за танилцах нь гэд бичээд энд нь Google Form-ын асуултууд гэд биччихэ. За тэгэхээр энд одоо юу болох вэ гэхээр за ингэчлээ. За хамгийн ихний асуулт шууд ингээд автомат гараад ирж байна. За энэ ч нэг цэнхэр юм байгаа. Энийг бол тусад нь өмнө нэг бичлэг хийсэн байгаа. За тэрний тэр бичлэгийг бас үзэх боломжтой, математикийн томьёог оруулах боломжтой. Тийм болохоор минийх төр ийм гарч ирж байгаа. Таних төр бол харагдахгүй байж магадгүй. Ийм зүйл хэрэв суулгаагүй бол мэдээж харагдахгүй. За энийг болохоор нэгдүгээр асуулт гээд. За асуултынхаа талаар нэгдүгээр асуулт гээд одоо энэ чинь эсвэл асуултаа бичсэн ч болно л доо. За тэгэнгүүт энэ дээр multiple choice гэж бол анханасаа гарч ирж байна. За тэгвэл энэ дээр хэлээ multiple choice гээд бичижээ л та. Магадгүй таны дуртай амтан гэж за энэ add option гэдэг нь болохоор шууд одоо юу бичнэ гэсэн үг сонголтуудаа оруулах гэсэн үг за enter дарах юм бол шууд дараагийнх нь ороо тэрнэ нохой муур цагас гэд одоо энэ чинь дараа нь add order гэдэг нэг сонголт байгаа энэ хэрвээ дарчих юм бол одоо яг ингэ дээрх 3 амтны ч юм уу те дээр байгаа сонголтуудыг аль нь биш би өөрөөгөө бичнэ гэх юм бол энэ дээр дараад оруулах боломжтой. За тэгээд дараа нь энчээ байгаа энэ хажуу талд нь одоо add question гэдэг одоо дарах юм бол дахиад шинэ хоёр дахь асуулт гараад ирчихэ. За хоёр дахь асуултыг ингэж үүсгэж болно. За мөн үүсгэсэн асуулт нь буруу болох юм бол хэдүүлээ энэ дээр дараад энэ хогийн савн дээр дараад ингээд устгахчих боломжтой. За дараагийн асуулт маань одоо энэ асуулттай нэлийн төстэй асуулт байна гэх юм бол хэдүүл энэ duplicate дээр дараад тий одоо энийг нь дуртай хоол болгохдаг ч юм уу тий. Тэгээд ингээд асуултуудаа ингээд сольчих боломжтой. Гоё хоол, их хоол, нэгдүгээр хоол. За ийм байдлаар одоо ингээд сонголтуудаа сольох боломжтой. За магадгүй энийг бас асуултынхаа төрлийг хэдүүлээ одоо танилцуулж үзье. За энэ сая multiple choice бол яг одоо Yeshin test бидний одоо ингээд 10 жилдээ өгдөг сургалт өгдөг тестүүдтэй сонгох тест гэсэн үг. Зөвхөн нэг л зүй хариулттай байна. Хоёр дахь нь болохоор энэ check box буюу магадгүй би олон хоолнд зэрэг дуртай байж болно. Тэгэх юм бол одоо эндээсээ сонгох чинь. За тэгээд за ийм байна. За доотлолт нь бас нэг энэ required гэдээ байгаа нь болохоор за энэ хоолны сонголт гэж заавал сонгох ёстой гэх юм бол энэ дээр дараад өгөх юм бол одоо энэ хоолны сонголтоос сонголт хийгээгүй тохиолдолд одоо хариултаа илгээж болохгүй гэсэн үг. За дараагийнх нь за дахиад нэг шинэ асуулт эндээс дараад үүсгэе. Next question гэд. За тэгэх юм бол одоо хэдүүлээ энэ сонголт руугаа орох юм бол 3 дахь нь байна. За энэ болохоор drop down гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр за унсан асуултуудаас за унсан гэхгүй за сонголтоо хийнэ үү гэж. За яг ерөнхий юм тавих гэдээ би ингэж байгаа. За нэгдүгээр сонголт. За шууд enter дараад хоёрдугаар сонголт. За гих мэтчлэгээр ингээд сонголтуудаа ингээд нэмээл байж болно. 3 4 5 6 гэд. За тэгээд одоо эднэрийн хэдүүлээ preview хийгээд харъя. За яг энэ За энэ бол ингээд ойлгомжтой зөвхөн нэгийг сонгоно, нохоог сонгосон бол дараа нь би муурыг сонгохоор нохоо байхгүй болчихно. За энэ дээр бол би олныг зэрэг сонгох боломжтой. Харин энэ drop down гэдэг нь болохоор энэ дээр дарахаар ингээд юм ингээд доошоо гараад ирнэ. Ингээд сонголтууд нь гараад ирнэ. Эднээс бас нэгийг нь сонгоно. Нэгийг сонгохоор буцаад ингээд дээшээ орчдөг ийм сонголт байгаа. За тэгэхээр дараагийн бичлэгүүдээр одоо үлдсэн энэ асуултуудын төлөвлөлтийн талаар үзье.